Контейнераараа бууж байгаа юм чи юусэн. Амар. Хүү, энэ ямар амар. Хүү, яана, энэ танаа агуулах шатаад байгаа юм шүү. Яна. Яна. Хүү, яана, та ийшээ орж болохгүй. Яриад байгаа юм. Өгчин одоо миний эд хөрөнгөтэйгээ яах юм бэ? Дуудлага, дуудлага үгүй, дуудлага. Энэ ус ус яваагүй. Дуудлага, дуудлага үгүй, дуудлага. Энд тас бас цацалтай. Хүү, эзэн юм уу? Сая дуудлага өгцөө өгцөө. Оо, тийм одоо хийсэн. Яа, одоо яана, ямар удаа ирд юм бэ? Үгүй ээ, тэр галын машин ирж байна. Оо, яачаа, наачаа, наачаа. Яа, буцаа авчваа. Үгүй, яа, буцаа авчваа. Мөн штэ. Үгүй байна уу, та нар яа буцаа авчваа? Үгүй, миний бүх юм шатаж дууслаа штэ. Яа, буцаа. Үгүй. Тэнд үү орц гарц машин хааш тавиад галын машин тойроод орж ирнэ юм яриад байгаа юм бэ? Тойрж ирэх гэсээр чи миний хамаг юм шатаад дуустай болоо, та нар буцаад ирэлтэй. Миний бүх юм шатчихад хин хариуцлага өөр хийх вэ?